Бид нэр Universal Studio-д ирсэн байна. Тэгээд Secret Life of Pets-ийн дэлгүүрийг одоо харуулах гэж байна. Аав намайг ингээ өргөцсөн байна. Амар инээдтэй байсан. Мэдэр айгаад өргүүлээгүй. Тэгээд мэдэр ийм том бэлгэнд суудсан байна. Улаан. Тэгээд зуул сар болгож байгаа болохоор амар гоё чимгэлцэн гэрлээр одоо дэлгүүр рүүгээ орж харуулъя. Энэ болохоор нөгөө гол дүрүүд нь Max гэж тэгээд Chloe нохойн нохойтой кино. За одоо орно. Үүдэн дээр нь болохоор обрууж тэгээд чихмэл өрөө тавьсан байна. Яасан хөөрхөн юм бэ те? Ингээд нохоогоо аваа явчихдаг. Цүнхэн. Энд чинь нэр нь юу гэж? Юу гэж? За, Chloe. Chloe. Аа, зарим өнөд те. Max's ice cream bar, Gidget's fruit bar, and Snowball's fruit bar. Тэгээд Gidget's fruit bar. Ийм төрхнөд юм байна шүү дээ. Энд Chloe-гийн подолкнууд байна. Тэгээ энэ Gidget-ийн подолк тэгээ цүнх. Дээр нь Chloe-гийн подолкнууд. Доор нь чихэмлүүд нь байна. Тэгээд дээр нь Gidget-ийн зүйлсүүд. Тэгээд энэ дөрүүдийнхэн тоглоом. Тэгээд амар олон гоё төрөл төрлийн обруучнууд байна энд. Энийг хардаа юм гоё тэмдэгнүүд байна. Тэгээд доор нь түлхүүрний осорнууд байна энд. Тэгээд хүзүүний зүйлтнүүд гадаа нь болохоор эргээд өөрчлөгддөг ус байна. Энэ болохоор unicorn. Гоё эргэж байгааз тэгээ өөрчлөгддөг. Доор нь болохоор Max тэгээд Gidget-ийн чихмэл тэгээд аягнууд байна. Бид нэр одоо гэрлүүгээ харах чинь баяртай. Subscribe дараарай.